Яг харахгүй нь хүний хөгжлийн суурь асуудал нь эрүүл мэндийн асуудал. Гэхдээ манай эрүүл мэндийн салбарынхан эмч мэрэгжилтэнгүүд энэ хүнд цаг үеийг бол амжилттай давцгаасан. Тэгэхээр биднээс нэг ийм давагжгүй хүчин зүйлтэй тулаад тэр лүү гол анхаарал төвлөрөөд за бусад эрүүл мэндийн асуудлууд яаж явж юу гэдэг юм харах гээд би тэр эртэлрүүлэг өртлөн сэргийлэх үзлэгийг улсын хэмжээнд эхлүүлчихлээ гэж ингэж ойлгосон. Энэ ажлын явц яг одоо хэдэн хувьтай байна? Тэр үгээр ер нь юу өгүүлэгдэж гарч ирж байна вэ? Энэ иргэдийн чинь эрүүл мэндийн байдал ер нь ямар байна гэж одоо үрчилсэн төлөв дүгнэлт гарч ирж байна вэ? Түүний мөрөөр ямар арга хэмжээ авах гэж байна вэ гэдэг асуудал байна гэм. Хоёр дахь асуудал бид бол нэлийн онцлогтой улс орно шүү дээ. Нэлийн тархайдуу байршчихсан нүүдлийн соёл иргэн шил нэлийн давмгайлцсан ийм улс орно. Тийм учраас энэ эрүүл мэндийн анхан шатны байгууллагуудыг тэр нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамирынхын арга зүй чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэж байгаа юм уу биднээс? Энүүнийг бид орхигдуулчихад байгаа юм шиг байна яг нарийнд. Тэгэхээр одоо энэ шин сайд эрүүл мэндийн сайд хоёр бол яа харахгүй нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамирын чиглэлээр хавсарсан хөтөлбөр гаргаж энэ ард түмнийг эрүүлжүүлэх, эрүүл аж төрөх зан үйл тэр юм руу чиглүүлэх арга хэмжээг авах ёстой. Би бол тэгж боддог. Тэр битгий хэлтэр хэбэ хэбэ тэмдгийн нормыг сэргийх ёстой байхгүй юу? Ямар насандаа ямар хэмжээний тийм чадамж өөртөө бүх хүн шингээсэн байх ёстой юм. Тэгжвэл тэрүүгээрээ дамжиж тэр эрүүл байх үйл явц нь дэмжигдэж хангагдаж явах ёстой байхгүй юу? Тэгээ ийм юмнуудыг ер нь та нар юу гэж бодож яаж хийж өгнө гэж. Эрүүл мэндийн салбар дээр дараагийн нэг асуудал бол боловсон хүчний хангалтын асуудал. Эмч эмнэлгийн мэрэгжилтэнүүдийн хангалт өнөөдөр яг хэдэн хувьтай байгаа вэ? Цаашид энэ хөдөөгийн эрүүл мэндийн тэр тусмаа энэ анхан шатны эмнэлгийн байгууллагуудыг яаж энэ эмч эмнэлгийн боловсон хүчнэр хангана гэж тооцож байна вэ? Энүүн дээр ямар бодлого чиглэл хэдүүлээ хэрэгжүүлэх ёстой вэ гэдэг асуудал байна. Энүүнийг нэг тодруулж одоо хариулт авах шаардлагатай байна. За дараагийн нэг зүйл бол яг харахгүй энэ цаг үе өөрөө энэ технологи төр тулгуурлагдсан 100 юм бүх салбарт энэ нэвтэрч эхлэв. Тийм учраас биднээс нотлогоон цүүрлсэн оншилгооны тухай асуудал их яригдж байна. Тэгэхээр энэ анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын чинь тоног төхөөрөмжийн хангалт стандартыг бид нэг шинчилсэн тэр ер нь амьдралд хэр нийцэж байгаа вэ? Ер нь ямар заахан харуулах уу? За 81 эрүүл мэндийн сайд Сэрэжгийн хөлд. За Батаргал гишүүний асуултанд хариулъя. За энэ эрт хэлрүүлэг үзлэг ажиллагаа шинждэг бол 5 сарын 1-ээс эхлэн эргэн бүрийг жилд нэг удаа хамруулах зорилгоор маш том зорилтыг тавьж ажилласан гэдэг. Яг өнөөдрийн байдлаар 542,800 гаруй хүн бол энэ шинжилгээнд хамрагдсан байгаа. За үүний 52% нь бол Улаанбаатар, 48% нь бол орон нутагт хамрагдсан байна. За ялангуяа орон нутагт одоо сумдын маань атлагдсан сумдуудаас хамрагдалт бас төдийлөн гэсэн юм сайн биш байгаа. За хамгийн гол нь эрт хэлрүүлэг үзлэг шинжилгээ биднес яах гэж ихэлсэн гэхдээ нийт одоо манад энэ бас өвчлөл бас нэлээ өндөр. Тэргүүлэх 5 өвчлөл рүү биднес бас их гол юуг бол барьсан. Энэ манай өөрөө ялангуяа энэ иргэдийн насжилт дундаж насалтыг нэмэгдүүлэх, эрүүл мөнгө хүн бий болох зорилготой маш том зорилтыг тавьж энэ ажлыг эхлүүлсэн баг. За энэний хүрээнд бас хоёр дахь гол зорилго бол ялангуяа энэ ковидын дараах үдэт уршиг тэ ямар үлдэцүүд байна тэрийг бас давхар илрүүлэх зорилготой юм. Энэ шинжилгээнүүдийг бол эхлүүлсэн. Энэ бол харьцангуй бас бид бүхний хувьд бол бас өндөр хөвтэй явж байгаа гэж үзэж байна. Мэдээж энийг бол жил болгоо ингэж төсвийг нэмэгдүүлж одоо жил болгоо эрчимжүүлж явна гэдэг бас энд бас хэлмээр байна. За бид нар ялангуяа бас явуулын суурин болон явуулын чиглэлээр энэ үзлэг ажиллагааг зохион байгуулж байгаа. За мөн төмөр зам дагуух бас иргэдийн суурьшмал бүсүүдэд бид нар цөмөр вагонд одоо таналгсан гэж бүрэн тийм явуулын амплитуудыг бол явуулж ажилуулж байна. За мөн орон нутгуудад бас бүрэн таналгдсан автомашинуудыг бас
үзлэг онцгой шинжилгээнүүдэд зохион байгуулалтаар хийж байгаа үе шаттай. За мэдээж анхны шатны тусламж үйлчлэгээ бол манай эрүүл мэндийн салбарын бол хамгийн гол хөдөлгөх хүч. Ялангуяа энэ чинь одоо бид нас илүү анхны шатны тусламж үйлчлэгийг сайжруулах юм бол ялангуяа дараагийн лавлгай шатд ирэх ачаал бас багсан тэр хэрээрээ илүү одоо чанартай тусламж үйлчлэгийг үзүүлэх боломжууд бас давхар бүрдэх юм ба. Тийм учраас 22 онд одоо нэг иргэний тарифыг нэг дахин нэмсэн. Энэ мань өөрөө одоо анхны шатны тусламж үйлчлэгээ болон хүний нөөцийг нэмэгдүүлэх зорилготой алхмуудын нэг гэж үзэж болно. За ингэсний хүчинд бас энэ жил бас анхны шатны байгууллагууд цалингаа бас тодорхойгоор нэмсэн. Ингэснээр одоо хүний нөөц нь бас нэлээд нэмэгдэх юм хандлага гарч ирж байна. За дээрэс нь тоног төхөөрөмжийн хувьд бол бас харилцаа идэлгүй байгаа. Энэ дээр одоо бид бүхэн бол ямар ч гэсэн эхлээд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр явж байгаа төсөл дээр жишг өрхийн имлэг болон сумын имлэгийн загвар барилгын ажлын зургийг бол хийж дуусгах байна. Тийм учраас иргэчдээс эхлэн бидний энэ жишг одоо анхны шатны имлэгийн одоо барилга байгууламж ямар байх ёстой юм? Энэ норм стандарт нь ямар байх ёстой? Энийг бол ингээ үе шаттай гаргаж байгаа. За дээрэс нь бид нар бас энэ анхны шатны тусламж үйлчлэгээний сонгон шалгуулалтын журмыг бас нэлээ өөрчилсөн. Одоо хэдийн эмчтэй байх ёстой, хэдийн сүвлэгчтэй байх ёстой, ямар ямар тоног төхөөрөмжтэй байх ёстой. Ингээд илүү одоо тэр анхны шатны тусламж үйлчлэгээ маань сайжрна гэж үзэж байна. Энэ дээр үе шаттай ажлууд хийгдэж байгаа гэсэн. Дараагийнх нь буй доктор хэлж байна. За 87 өөрөө танилцуулаад. За батчаргал гишүүний асуултанд эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дараа буян дахт хариулъя. Эрүүл мэндийн эмчлэг хүний нөөцийн асуудлыг хөндлөө. Тэгэхээр манайх төгсөлтийн өмнөх боловсролын асуудал бол боловсролын яамны харьяанд явдаг. За эмч совилогч бэлтгэх асуудал. За төгсөлтийн дараах нь бол эрүүл мэндийн яамны харьяа явдаг. Тэгэхээр бид сайхан судалгаа хийгээд үзэхэд одоо 26 он хүртэл төгсөх их эмч ба совилогчийн одоо тоо гаргаад үзэхэд жишээлбэл совилогч бол 26 он хүртэл бүгдээрээ одоо дундаа завсар тахуур төгслөө гэхэд 4600 байхад эмч бол нэг 7600 орчим эмч төгсгөр ийм төлөвтэй байна. Сая бид нар бас энэ эмдүүцийн тогтоолын дагуу эмэлгүүдэд сонгон шалгуулалт хийгээд үзэхэд төгсөлтийн дараах сургалтын холбоотой асуудлаар ямар асуудал гарч ирэх хэр төрөлдсөн мэрэгчлийн чиглэлээр эмнэлгийн мэрэгчлэнүүдийг илүү төлөхөө одоо бэлтгэх шаардлагатай гэсэн хэрэгцээ шаардлага бол гарч ирж байна. А түнс үндсэн мэрэгчлэр бол бид нар хангалттай хэмжээний эмчнэрийг бол төсөлтийн дараах сургалтанд хамрагдаад ингээй явж байна. Амруулаад явж байна. За энэ онд хийсэн бид нар хүний нөөцийн талаар хийсэн нэг чухал ажил бол энэ цөм хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг бид нар батллаа. Хуучин бол ангаахын шинжилх ухааны их сургуулийн төгсөлтийн дараах сургуулийн хөтөлбөр тустай. За эрүүл мэндийн яамны хөгжлийн төв төгсөлтийн дараах сургуулийн хөтөлбөр тустай байсныг бид нар бол нэг болгож өгсөн. За мөн энэ жил бас резидент буюу үндсэн мэрэгчлэр эсэж байгаа эмчрийнхээ тоог бас нэлээд нэмэгдүүлж төрлийг бас нэмэгдүүлэх чиглэл дээр ингээд ажиллаж байна. Цаашдаа бидний хувьд халах одоо хүний нөөц дээр гол асуудал юун дээр байна гэхээр совилогчийн одоо бэлтгэх асуудал байгаад идэг. За эрүүл мэндийн яам боловсролын яамтай хамтраад сайдын төвшөнд бол хамтраад совилогчийг яаж бэлтгэх үү гэдэг дээр бид нар бас бодлого арга хэмжээ аваа явж байна. Дипломын одоо боловсролоор эзэмших совилогчдрын тоог нэмэгдүүлэх чиглэлээр жишээлбэл Үр хангай аймаг дээр ангаахын шинжилх ухааны совилгын сургуультай хамтраад бид нар орон нутгад совилогчийг бэлтгэх энэ ажлыг энэ жил эхлүүллээ. Тэгэхээр энэ бол цаашдаа бас нэлээд ийм загвар олох үйл ажиллагаа болно гэж харж байна. За мөн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дээр бид нар бас яг энэ ажлын байран дээр нь туслах совилогчийг дипломын совилогч одоо совилогчаар төгсгөх бас хөтөлбөрийг эхлүүлэхээр бид нар бас зориад ажиллаж байна. Тэгэхээр совилогчийн асуудал дээр бол онцгойл нь анхаарахгүй бол болохгүй байгаа нь бол харагдаж байгаа маа. За жигждийн бацаргал гүшүүн тодруулж зүй. Тэгээ энэ боловсруучны хангалттай асуудлыг бид нэлээд бодмоор болчиход байна. Дандаа манад сувилх хүн чиглэлийн улсуудыг заавал бакалавраар урт удаан хугацаагаар бэлдээх шаардлага байгаа мó. Социийн үеийн явж исэн тэр сургалтын систем нэг хоцрогдоогүй л болов уу гэж би боддог яг үнийг хэлэхэд. Дээр нь ерөөсө гадагшаа гарч байгаа ажил хүчний чинь бас тодорхой хэсэг нь энэ сувилх хүн чиглэлийн улсыг чинь татчих авч өвчхөд байгаа тийм үйл явц их тодорхой харагдаж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бид энэ нөхцөл байдлаа харж
тэр хэдийгээр аль яаман тариалагдах нь хамаагүй захиалга өгч хүмүүсээ бэлтгэх хөтөлбөрийнхөө агуулмжийг өөрсдөө боловсруулах тухай асуудал энэ эрүүл мэндийн яамны гол асуудал байх ёстой. Дандамаа энэ хөдөөгийн эмнэлгүүдийг эмч эмнэлгийн мэрэгчлэгчнэр хангах асуудал бидний мөнхийн сэтгэв байх ёстой. Энэ онцлогоо харгалзаж яаж тэр орон нутагт ажиллах эмч мэрэгжилтэнгүүдийг бэлтгэх үү яаж урамшуулах үү гэдэг асуудал байгаад байгаа юм би. Заа үгэл санал байна нэг. Бадарчин жаргалмаа гэшүү. За баярлалаа. Та бүхэн их өдрийн амлан айлтгая. За үнэхээр байнгын орон дээр бид нар асуусан. За баяр сайхан гишүүний ч гэсэн нийт эрүүл мэндийн тухай асуудал бас энэ тал руу чиглэгдэж байгаа болов уу гэж би бодож байна. За би өрхийн эрүүл мэндийн төв болон сумын эрүүл мэндийн төвүүдийн хүний нөөцийн асуудалтай тэнд үйлчлэх үзүүлж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын маань үйлчлэх үзүүлэх тэр чадвар чадамж болоо тэр боломж болцоод хэр байгаа юм бэ гэдэг асуултыг асууж байсан. Яг энэ чиглэлээр өрхийн эрүүл мэндийн төв болоо сумын өрхийн эрүүл мэндийн төвүүд нь одоо нийтийн эрүүл мэнд рүү чиглэсэн одоо бүлэг иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх за мөн хүн амын эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх энэ одоо үүргийг хүлээсэн байдаг. Яг энэ үүрэг эдлэгдэх тэр боломж нь ер нь өрхийн эрүүл мэндийн төв болон анхан шатны эмнэлгүүдөө сумын эмнэлгүүдэд ер нь хэр байна вэ гэдэг зүйлийг асуух гэсэн юм аа. За яг энэ бүхэн нь өөрөөр хэлэх юм бол нөгөөх эрүүл мэндийн сайтын тушаалаар батлагддаг эрүүл мэндийн оншин хамааралтай бүлгийн жагсаалтанд ордгоо. Өөрөөр хэлэх юм бол нэгэнт үүрэг хүлээсэн өрхийн эрүүл мэндийн төв болон сумын эмнэлгүүд маань энэ үйлчлэгээ үзүүлснээрээ нөгөөх гүйцэтгэлээ санхууж тэр санхуужилтанд нь одоо нөлөө үзүүлдэггүй гэдэг асуултыг нэгдүгээр тасууя. За хоёрдугаарт нь би бас оршлогооны тал дээр илүүтэй их анхаараач ургийн гажиг төрөлт маш их байна гэдэг зүйлийг ихээр тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхд төрсний дараа биш ургийн